Нэг ширхэг тамхи татах нь таны насыг 11 минутаар хорогдуулж байдаг. Тамхи татдаг хүн татдаггүй хүнтэй харьцуулахад 6.5 жилээр богносолж байгааг Бристолийн их сургуулийн эрдэмтдийн судалгаа харуулжээ. 17 наснаас эхлэн 71 нас хүртэл жилдээ 5772 ширхэг тамхи татаж байсан гэж бодвол 71 нас хүртэл нийтдээ 311688 ширхэг тамхи татах юм. Тэгвэл нэг тамхи татах тоолонд амжирлаа. 11 минутаар богносож байсан гэсэн тооцоо гарч байгаа юм. Нэг ширхэг янжуурт 7000 гаруй химийн бодис агуулагддаг. Тэдгээрийн 69 нь хорт хавдар үүсгэдэг нь тогтоогдсон. Уушигны хавдрын нас баралтын 90% нь архаг бронхитоос үүдэлтэй нас баралтын 80-90% нь тамхигдлттай шууд холбогддог. Дэлхийд даяар 8 секунд тэмдний хүн тамхинаас үүдэлтэй өвчнөөр нас орч байдаг. Тамхигчдийн 69% нь тамхинаас гарахыг хүсдэг. Гэхдээ тэдгээрийн 6% нь тамхинаас амжилттай гарч чадсан байна. Америк нэгдсэн улсын өвчний хяналт өвчнөөс үрдчлэн сэргийлэх төвийн судалгаагаар тамхинаас гарах орлох хэвчтийн дээлийнх нь эмт тариа болон мэрэгжлийн эмчийн зөвлөгөөгөөр тамхинаас гарч чаджээ. Арх тамхинаас татгалзаж эрүүл хооллож идэвхтэй хөдөлгөөн хийж байвал хорт хавдраас 30% үрдчлэн сэргийлж болно. Зигмунд Фред архаг тамхичин байсан. Тэрээр 20-од наснаасаа тамхинд онцсон бөгөөд өдөртөө 20-оос дээш ширхэг тамхи татдаг байжээ. 1923 онд тэрээр амны хөндийн хорт хавдартай болж нийтдээ 16 жилийн хугацаанд 16 мэсэсл эхэлсэн ч тамхинаас гаралгүй байсаар 83 насндаа өдөлсөн. Америк нэгдсэн улсын 2 дахь ерөнхийлөгч Джон Адамс 8 наснаасаа эхлэн тамхи татсан гэдэг. Өдөр бүр дэлхийд даяар 18-аас доош насны 3200 хүүхэд тамхиг анхлан татаж, тамхинд дондох эхлээ тавьж байдаг. Судалгаанаас харахад тамхинд дондогчдын 90% нь 18-аас доош насндаа анхлан тамхи татсан байна. Тамхи бол үйлдвэрлэлийн томоохон салбар. Жил бүр дэлхийд даяар 5.5 триллион тамхи үйлдвэрлэгддэг. Тамхи үйлдвэрлэлийн салбарт хятад, Америк нэгдсэн улс зэргүүлдэг байна. Тамхи бол дэлхийд даяар хамгийн их худалдаалагддаг бүтээгдэхүүн юм. Дэлхийд даяар минутанд 10 цаг ширхэг, өдөртөө 125 тэрбум ширхэг тамхи худалдаалагддаг. Манай хэргийн насанд хүрсэн эрчүүдийн 1/3 нь тамхи татдаг. Дэлхийд даяар 1.3 тэрбум тамхичин байгаа гэсэн үг юм. Дэлхийн хүн амын өсөлтийг дагаад 2030 он гэхэд тамхичдийн тоо 2 тэрбум төрнө гэсэн тооцоо байна. Нэг хүнд ногдох тамхины хэрэглээгээрээ Сэрб улс дэлхийд хэргүүлдэг тус улсын насанд хүрэхтэй жилдээ 2900 ширхэг тамхи ногддог юм. Харин манай улсын хувьд 554 ширхэг тамхи ногддож байна. Бутан бол тамхи тариалах үйлдвэрлэх худалдахыг хуулиар харуулсан дэлхийн цорын ганц улс. Тус улсын 2010 онд баталсан тамхины хяналтын тухай хуулинд зааснаар тамхи тариалсан худалдсан бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 12-оос 35 дахин нэмэгдүүлсэн хэмжээний тургуулыг ногдуулдаг байна. Хэрвээ давтан үйлдвэл 20 хүртэлх арга хэмжээг авдаг байна.